нэвтрүүлгийн ерөнхий ивент гэтгэвч Golden Home. Ерөнхийдөө акшинс маань бэлэн болсон шүү дээ. Тэгээ ер нь бол бэлэн болсон. Одоо зүгээр жимсээр хүн. Овьёсо бол ерөнхийдөө чанаад ийм өтөвтөр босныхаа дараа сүүгээ хийгээд жимснүүдээ хийгээд ингэж хийнэ. За тэгээд одоо шинжилтээр бид нэр үзэлцгэн энэ самар чагаа бас зарим бүтнээр нь дээр нь тавьж хэрглэж болно. Зүгийн балай хийцэн тий. Ерөөсөн амтлаа бол их ингийн юм байна. Тий. Тэгээ хийхэд амархан. Бананта бас хийж болно. Бананта бас их гоё болдог. Бананта зүгээр. Бананыхаа амтыг яаж авах вэ? Банана зүгээр жижигэн нэгэн хэвтэн хэрчээ. Өөрөнд бүр хэрчээ. Тэгээл бас яг болсон хайнын дээр яг сүүгээ хийсний хадаа жоохон хийгээд нэг жоохон байлгаж байгаа л тэгээд аяглаад дээр нь тавиад бас дотор нь оруулаад янз бүрээр хийж байна. За, дөрүүлээ идэвхтэй учраас тэгээд дөрөвний парц дээр тавихаар тавиал тий. Ерөнхийдөө бүрхтээ жор оруулж ирсэн. Аа тий, оруулсан. Сүүл нэг брауни хийсэн. Аа тийм байсан. Нэвтрүүлгийн ивент гэдгийгч Good Fries. За, агшаам бол бэлэн болсон байна. Тий, ерөнхийдөө одоо бэлэн болчихлоо. Би нөгөө нэг кин шинэ даваах уу гэдэг нь шүү дээ. Тэрний юунуудыг харах их дуртай. Бас гой гой хоолнод хийдэг. Үзэлцгэнэ яах вэ? Хэр зэрэг хэмжээтэй? Үзэлцгэнэ яг дундуур нь хугаал. Шинэ даваах үгийн ямар ч орой туршиж үтсэн. За, тэр тортнуудаас нэг туршиж үтсэн. Тэгээд тэр юг Френч макароныг хийж үзэх гээд байгаа. За, тэрийг хийх бас юм шиг аамаа. Тэрийг нүлээ. Бас хэр арыг өвөн хийчихгүй л гэж яриад байгаа шүү дээ. Харин тийм би айгаад байгаа шүү дээ. Цаг агаар хүртэл нөлөөлдөг гэсэн юм лээ. Тэр чинь. Тэгэхээр бас ер нь судлах хэрэгцээ л. Би дээр нь чимгэлж яж болох уу? За, тэг тэг. Тэгэл ер нь бол өөртөө хань хүснэр чимгэлнэ гэсэн үг л дээ. Одоо ингэж самбраа ингэж жоохон цацаад бас на мин тентер байвал бас гоё харагддیں۔ За, ер нь ингээд ашхам бол бол. Тий, ха зүгийн бол бас дээрэс нь зүгээр ингээд тасгаж болно. Тийг. Яг чихэрлэг багтаа байж магадгүй. Тэрээ тэгвэл ингээд зүгийн багтаа нэмж өгнө. За, би бүр идмээр санагдаад хажууд нь алтаа яриад хүрчихсэн. Нэгнээс нь амсчихо. Тий. За. За. Зүгийн багтаа. Эй, ой, таныг баярлаж байна. Үнэхээр амжилт үзтээ. Ингээл хүснэр чимглээд идэж болно. За, энийг өстө өглөө хийж идэж юм байна. Өстө байна. Тэгээ бас үег. Тий, тэгээ. Үег. Өдөр бол нэлээд үйл даа. За, баярлалаа. Ямарч ийсэн биднэрт сайхан амархан зүйл зааж өгсөнд. Одоо бид нэр дахиад өглөөний цай дуусаа байгаа шүү дээ. Би тэгээд энэс гадна хоёр төрлийн сэндвич хийж байгаа. Овьёсны агшаамал. Овьёс 150 грамм, сүү 200 грамм, ус 500 грамм, зүгийн бал, мөн төрөл бүрийн хатаасан жимс арно. гой өнгөрцөж штэй сарымсан ингээд маслаа шаргатгаад тий ергээдээ гэст гэс юм яг жоохон шаргал болгоод ааа шараад авчих зүгээр овд байлах юм бол бүр ингээд нөгөө сухаар хийж тий гой ингээд шаржигнаа тий ер нь бол их зөөлөн гал дээр шарах юм байна тийм үү тий зөөлөн гал дээр шаргаад
Йоо, ингээд ингээд л өглөө ингээд юу ягаал хэрэнгүүт хүмүүсийг шууд амтаар өнрээр нь сэрээгээл те. Шарагж байгаа толтны гой өнрээр гэнэ. Шарагж байгаа толтны өнрээр сэрээгээл. Тэгэл тэр чинь ерөөсө өглөөний цай эхэлэл шүү дээ. Хотод шууд ингээд ажиллаад хэлнэцээ. Нэг өнөртөө. Энэ өнрийг та нар өнөртдөг ч болоосэй. Би нөгөө нэг айл болгоо одоо ингээл юм болгоно л нэг овонлоо ордог болсон шүү дээ одоо ер нь тэгээ нэг хүмүүс чинь дутаах шашны кейк ч гэдэг юм уу хайрлын тавны пицца ч гэдэг юм уу тийм юмнуудаа өөрөө сонирхдаг шүү дээ тийм болохоор одоо овонд юм болгоны юу нэвч хийх гэж заахгүйгаа тий хайрлын тавн дээр ч юм уу ер нь юм байгаа бүхэл айл одоо ингээл байгаа учраас харилцан тавган дээр хийчихсэн тийм. Гэтэ ер нь бол ингээд өглөө басчаад бас өвөн насаагаал ингээд хөвгтөл явчихэж магадгүй л дээ тийм. Өглөө босоод ер нь хамгийн түрүүнд хүмүүс бараг өндөр шартаг шүү дээ. Бараг тийм болохоор харилцан тавг бол хамгийн ихний найз. Чаада эдгэр дээрээ болохоор сонгонтой сосиско шараад тэгээ бас өндөг нүдлж агаад одоо нүдийг асахгүйгээр буцаж байгаа шаарддаг шүү дээ. Тэгээ ингээд тавьчих юм бол энэ чинь дараа нь зүсэгдэхтэй нөгөө нүд нь аюугаар асах чинь ингээд бай кремтэй тий. За бид хэдийн одоо уруулангийнхын бас нэг хийх юм байгаа шүү дээ тий. Тэрний ха талаар ерөнхийдөө ярил. За тэгээр одоо бас их сонирхолтой мэт л амархан тэр чинь нөгөө бэлэн байдаг зураг юм бид нар аваад хийх гэж байгаа шүү дээ. За тэгээд тэр одоо хаавар хаавар байдаг билээ. Одоо юу нь бол би энэ дээр үзүүлэн дээр юу аялж гэж бодоод байна та. Одоо ер нь бол бидний зурмаг маань энэ шүү дээ. Одоо хэрчээ тавьсан байгаа тийм. А дэлгүүр байдаг нь болохоор одоо слайона этиста гэж бичсэн юм орох цаг хуйлцаг гүйлдэг. За тэрийгэ өрөөний температур а баг зэрэг хэмжээнд хэсгээд гин ботл ингээ боолоос гарахаар өнөө маань ингээ дэлгэвдээд юм одоо юм энэ цааш шиг одоо хартаа зүрхэл чинь тэрэн ботл одоо өөрсийнхөө хүссэн юм жаа. Гэтэ миний бодлоор бол энэ хэмжээ бол хамгийн боломжтой хэмжээ гэж үзэж байгаа хгүй. Нэг 7-8 см орчим тий. А тэгээд ингээд пицца зүсэгч байдаг штэ. Тэр үгээр шугам тавьжаад ингээ зүсчин. Тий. А тэгээд энийгээ хэсгээн хоёрын цармаг хоёрын хувьд болохоор энэ зурмгаар нэг цаг орчим хэсгэж байгаа. Арай зузаан яг хав дэлгүүрт байдгууд бол арай нимгэн байгаа. Бид хоёр болохоор арай жоохон зузаан байж магадгүй нөгөө үйлдвэрлэлийн зарлалтаа болохоор тийм. Аха. Ер нь бол би бол дэлгүүрүүдийн хөдөөгчтэй хэсгүүдэд харсан. Нилээ олныг харсан. А манайх болохоор өөрөө энэ нэг grab and go буюу номацийн сүлжээнээс авдаг. Эдгээр маань өөрөөсөө энэ бахрат зурмын хаан тал дээр нилээн мэрэгшсэн Монголдо нилээн мэрэгшсэн юм компани байгаа учраас ер нь бол цаашлаа ч гэсэн өөрөөсөө энэ нэг гэрийн нөхцөлд боловсруулаад идэчих тийм бүтээгдэхүүнээр ер нь гаргах юм төлөвлөгөөтэй тийм компани байхгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент гэтгэвч Golden Home сангын байр гоё юм байна тийм үү? Өөр энэ чи аюу хостел өнөөс авсан шүү дээ. Тийм. Одоо энэ дээр диско шатрууд. Тэгээс дисктэй хаа ихтэй бүгдтэй ийм гурван давхар. Сайн дэж юм. Тайна хямбан бас нөгөө нэг багт салхитай хэмжээнд байна. Аха. Тэгээд бид нэг хохны шараад хийх гэсэн. Хоёр талаар нь салхиж юм уу? Гай болсон ба. За, өөртний цайнд мэдээж байдаг. Тал өндөг хям гэсэн бүх зүйлсэн байна. Сүмсээ араа онда хийх агуултай тий. Шинжлэх хийх агуултай тийм гэсэн юм байна. Хэрвээ шарж идэх дургу юм уу бас чанарлах уу? Чанаа бичиж хийж болох уу? Тийм, чанаа бичиж хийж болох юм гэдэг шүү дээ. Тийм.
манд болно тий. Тийм мазл. Тэгээд манай юу аа ваниль. Ийм шингэн ваниль байдаг шүү дээ. Тийм ваниль орно. Тэгээд энэ хоёроо халаад тэг чинь халаана. За. За одоо сэндвичний маань нэг давхар бэлэн болж байна. Эхлээд та давхарыг гоо ахтан шаргалтаа хийчихсэн шүү дээ. Маслын чарж байгаа нь очтой байгаа хэрэг тийм. Ер нь маслын чарх авахгүй амттай. Аха. Тэгээд энэ юм дээр нь дахиад үтгэх юм аа. Яг л энэ сарнисны амт орцсон учраас. Аха. За бэкнаас бас юунд ашигланаа? Бургоник. Тавэттэй хоёуланд ашиглахтай. Нэгээс хоёр талаар шаргал. Тэг нэг ингээд шаргадад гэхээр гоо ингээд орчихвол шалжигнор болоо те. Дараа нь сандвич нь болохоор ингээд ам дотор шалжигнор гоё болох шүү дээ. Нэвтрүүлгийн ивент идэвхтэйч Good Fries.